байртай машинтай болчвол болоо гэж боддог. Тэгээд байртай машинтай болсныхаа дараа нэг л болж өгдөггүй, өрөндөө дарагтаад өрийн дарамттай. Тэгээд тэр өөрөө дарахын тулд байнгын тийм зүтгүүртэй, байнгын тийм өвдөгч ирэхгүй тийм амьдралтай болсон. Тэгээд ер нь бол Монголд амьдарч байгаа монголчуудын ихэнх нь амьдрал нь тийм байгаа. Юуны төлөө яах гэж амьдрал байгаа мэдэхгүй байртай л болж ивэл болоо, байртай л байвал ер нь бүх юм болчих гээд байгаа юм шиг тийм амьдрал байгаа. Тэгээд хай хөрөнгө оруулагч Тэмүүлэн байна. Хэрв та манай Money Wise Master channel-ыг анх удаа үзэж байгаа бол subscribe дараад дэмжээрэй. Тэгээд хэрв та хин нэгэнд миний видео хэрэгтэй гэж бодож байвал цааш нь түгэж шеэрлээрэй гэж хүсмээр байна. Тэрний оронд та бүхэндээ би үнэгүй танд хэрэгтэй гоё контентуудыг бэлтгэх болно. Ингээд let's talk about money. Хүний амьдралдаа хийдэг томоохон ихэнх хүмүүсийн хамгийн том худалдаа авалт нь өөрийн гэсэн орон сууц, амны орон сууц байдаг. За сүүлийн үед бол манай Монгол улсын хувьд, манай Монгол залуучуудын хувьд бол орон байртай болох, хувийн орон сууцтай болох, нэг өөрийн гэсэн нэг өмчтэй байртай болох гэдэг бол хамгийн том зорилгоудын нэг баг амьдарч байгаа утга учирын нэг нь болсон гэж баг хэлж болно. За тэгээ мэдээж шинэ байрны дэлгүүрээ гардаж авах яг тэр мөч бол мэдээж маш ажиргалтай, зорьсондоо хүрсэн маш тийм нандан гоё мөч байдаг байх гэж бодож байна. Тэгээд өнөөдөр та бүхэнтэйгээ би амны орон сууц, ер нь амны орон сууцыг худалдаж авах нь ер нь ямар ашигтай, яагаад худалдаж авах ёстой, яагаад худалдаж авахгүй юм. Тэгээд ер нь төрөөсөө орон сууцанд амьдарч болох юм уу, болохгүй юм уу гэдэг жоохон хэцүү сэдвийн талаар ярилцаж бодлоо. Та бүхэн намайг шүүмжлэх хэрэгтэй, фидбек өгөөрэй. Өөрсдөө юу гэж бодож байна, комент бичээрэй. Би бүх комментиг уншдаг байгаа, бүх комментэд хариу өгдөг байгаа. Тэгээд ер нь одоогийн нийгэмд, Монгол улсын нийгэмд амны орон сууцгүй хүн жоохон хэцүү болсон. Тэгээд энэ тухай ярилцъя гэж бодлоо. Ихэнх хүмүүсийн хувьд амны орон сууц ер нь хувийн өмчтэй болно гэдэг бол нэг талаас сэтгэл санааны хувьд маш том хөрөнгө оруулалт. За тэгээд мэдээж гэр бүлийн доктортой байдал, нийгэмд хүлээн зөвшөөрөгдөхтэй үндэс суур болж өгдөг гэж боддог. За тэгээд нөгөө талаас санхүүгийн маш том дарамт, маш том стресс болж өгдөг. За 6% ипотекийн зээл, банкны зээл, тэгээд ямар банкны зээлээс шалтгаалаад ер нь бол 20-30 жилийн хугацаанд маш том үрийн дарамтанд ордог, өвдөж болохгүй амьдрал руу шилжиж ордог гэж боддог. За тэгээд ер нь байртай болж байгаа ихэнх хүмүүсийг ер нь хоёр хэсэгт хуваагаад байгаа. За нэг хэсэг нь болонгууд мэдээж мөнгөтэй, шууд мөнгөтэй болоод ингээд бэлнээр байр авч байгаа. За нөгөө хэсэг нь томоохон хэсэг болох. За бараг 90-с дээш хувь нь яг ингээд толод өгөх мөнгө байхгүй. Зээлээр байр авч байгаа. За ипотекийн 6% зээл хамрагдаж чадвал тэнд хамрагдана 20-30 жилийн хугацаатай тийм зээл авна. За хамрагдаж чадахгүй бол ямар нэгэн банкны орон сууцны зээл гэж жилийн дунджаар 20% хүүтэй тийм зээл байдаг. Тэгээд тэр зээлээр авна. За тэгээд банкны зээл мэйл нь хамрагдаж чадахгүй мэдээж ах トゥ амраг садан найз нөхөсөө мөнгө зээлж тийм зээлэр байр авдаг тийм хэсэг үлэг хүмүүс нь тэгж зээлэр авж байгаа. За ямар ч аргаар хамаагүй байр авж л байвал болоо гэсэн сэтгэлгээний үндэс нэг суур нь миний харж байгаагаар нийгмийн маш том дарамт байгаа. За бусад хүмүүс байр аваад тэгээд би байр авахгүй бол ер нь бол жоохон лүүсер маягийн тийм ингээд жоохон амьдралдаа амжилтгүй явж байгаа хүн шиг харагдах гэдэг учраас ихэнхдээ ер нь бол нийгмийн дарамтаас болж ер нь байр авдаг юм уу гэж боддог. За тэгээд нэгдүгээр, хоёрдугаарт нь болонгууд зөвхөн монгол хүмүүсийн гэхгүй ер нь бас өөр улсын хүмүүсийн нэг тийм түгээмэл ойлголт өгдөг. За тэр нь юу гэхээр түрээсийн байранд амьдарч тэр байр төрөөсч байгаа хүнийг баяжуулснаас өөрийнхөө байрыг аваад үйл хөдлөх хөрөнгөтэй болоод тэгсэнд хамаагүй илүү гэдэг тийм нэг өрөөсгөл ойлголт гэж байдаг. Тэгэд миний хувьд бол миний харж байгаагаар бол тэр яг байр авах нь өрөөсгөл ойлголт юм аа, байр авахгүй нь өрөөсгөл ойлголт юм аа, буруу юм аа, зөв юм аа гэж бас хэлж болохгүй тийм сэдв. Тэгээд иймэрхүү стейтмент иймэрхүү юмыг яг ингээд байр авах нь зөв, эсвэл төрөөсөж ингээд амьдрах нь зөвөө гэж хэлж болохгүй учраас маш нарийн тооцоо судалгаан дээр ингээд үнслээд гаргаж ирээд яг харьцуулж байгаа тэр хоёрыг харьцуулж байгаа хэлэх нь зүйтэй гэж боддог. Тэгээд за байр худалдаж авч байгаа хүмүүсийн хувьд нэг өрөөсгөл ойлголт юм эсвэл нэг том алдаа байдаг. Тэрний юу гэхээр яг байрны тэр зарагдаж байгаа үнийг хараад за энийг энийг зохицуулах юм бол болчих юм байна гэж боддог алдаа. Жишээлбэл 300 сая байр байлаа гэхэд за 300 сая төгрөг зохицуулах юм бол болох юм байна гэдэг тийм том алдаа байгаа. За яагаад тэгэхээр байр худалдаж авахд байрны үннээс гадна тэн дээр нуугдмал тооцоолоогүй зардлууд их гарч ирдэг. За тэр нь юунаас эхэлдэг гэхээр байр худалдаж авахаас эхэлнэ. Нотариатаар батлуулах гэрээний зардал тий. За тэгээ байр худалдаж аавна. Мэдээж шинэ байранд орсон юм чинь бас таалагдахгүй юм засаж засварлана. За мэдээж шинэ байранд орсон юм чинь хуучин байрны
одоо хуучин тавилгууд маань тохирохгүй шинэ байр тавилгууд авна. За тэгээд мэдээж галтгуу малтгуу байхгүй бол галтгуугаа одоо янз бүрийн засвар хийн, янз бүрийн жишээ шажиг юмнууд авна. Тооцоолоогүй зардлууд зөндөө гарч ирнэ, уршиг зардлууд гарч ирнэ. За тэгээд мэдээж өвлийн үүд нь машинаа гадаа орхиод байхгүй, машинтаа бол мэдээж дулаан гараж авна. Янз бүрийн жижиг шажиг зардлууд гарч ирнэ. За тэгээд тэрнээс гадна одоо шинэ байранд орсон бол одоо жишээлбэл ипотекийн зээлд хамрагдъя гэж бодож ерөн шинэ байранд орсон бол байрны даатгал хийх хэрэгтэй. За амь насны даатгал хийх хэрэгтэй. За тэр бол бас тооцоолоогүй зардлууд байдаг, гэг үнийг гараад ирдэг тийм. За тэгэд энэ ингээд жижиг шадаг зардлууд, тооцоолоогүй зардлуудыг ингээд гаргаад ирэхээр одоо тэр байр худалдаж авах гэж байгаа мөнгнөөс чинь хамаагүй илүү нэг удаагийн зардлууд гарч ирдэг юм аа. За гих мэт тооцоолоогүй зардлуудыг ингээд жижиг шадаг тооцоолоогүй зардлуудыг хооронд нь ингээд нийлүүлээд үзэнгүүт за дор хаяж одоо тэр авах гэж байгаа байрны чинь 30-40% зардал нэмэгддэг. Одоо жишээл 300 сая байртай байр авлаа гэж бодоход за 40-100 сая төгрөг болж байна. Тэгэхээр чинь юу гэсэн үг вэ гэхээр 300 сая байрыг ерөнхийдөө 400 саяар авч яана гэсэн үг. Энэ бол зүгээр жишээ. Одоо бэлэн мөнгөөр ингээд тооцоолоод тэгээ бэлэн мөнгөөр тоолж өгөөд байр авч байгаа жишээ байхгүй. За банкнаас зээл аваад эсвэл ипотекийн зээлэнд хамрагдаад энэ мөнгөн дээр чинь нэмэгдээд дээрээс нь ипотекийн зээлийн хүү тэгэл 20-30 жилд төлж дуусгах тэр байрны чинь мөнгө дүрг орж идэг. Өчнөө бүр тэрнээс илүү хэд 2 3 4 дахин зардалтай болж эхэлдэг. Тэгэд энэ бүгдийг тооцоолохгүй зөвхөн байрны үнэ хараад одоо тэгээ 300 сая цуцуулсан юм чинь болно гэдээ ингээд явдаг нь миний бодлоор гаргаж байгаа шийдвэрийн хувьд санхүүгийн хувьд маш буруу шийдвэр юм а гэж харж байгаа. За тэгээ мэдээж шинэ байранд ороод байрны урсгал задлуудыг мартаж болохгүй. Одоо сөөхийн мөнгө, одоо гаражны үйлчлэгээний мөнгө, тэгэл янз бүрийн засвар үйлчлэгээний одоо кран дэвдэрлээ 2 3 жилдээ байранд засвар хийхгүй болохгүй. Мэдээж банкнууд, үйл хөдлөх хөрөнгийн зуучилж байгаа компаниуд, одоо ямар нэгэн даатгалын компаниуд, ер нь барилгын компаниуд мэдээж байр авах нь зөвөө гэж одоо лобби хийх нь аргагүй. Яагаад гэхээр эдгээр тэндээс мөнгө олж байгаа, тэндээс одоо тэр бизнес хийж байгаа хүмүүс мэдээж байр аваа зөвөө, ямар ч та нар үйл хөдлөх хөрөнгөтэй болно гэж одоо зөвлөх нь мэдээж. Тэгээд бидний бас нэг боддог нэг өрөөсгөл ойлголт нь юу гэхээр одоо би хувийн байшин, одоо хувийн орон сууцтай өөрөнгөс үйл хөдлөхтэй болчлоо. Би ингээ хөрөнгөтэй болчлоо гэж бодоод байдаг. За миний ойлголтоор одоо миний бодож байгаагаар бол юу гэхээр үйл хөдлөх хөрөнгө гэдэг бол хэрэг өөрөө дотор нь амьдарч байгаа бол тэр бол зүгээр зардал юм аа. Үйл хөдлөх хөрөнгө гэдэг бол танд карманс чинь мөнгийг чинь авах биш, карманд чинь мөнгө оруулж идэг тийм объект байх хэвээр. Одоо хөслүүлдэг ч юм уу, ямар нэгэн одоо талбай малбай, гараж маргааш хөслүүлдэг тийм объектыг үйл хөдлөх хөрөнгө гинэ. Дотроо өөрөө сууж байгаа бол тэр бол зардал гарч идэг. Тогны мөнгө, усны мөнгө, хогны мөнгө, засвар үйлчилгээ, цөөхний мөнгө, гаражны мөнгө, байшин эвдэрлээ, засвар хийн дандаа тэрнээс зардал гарч идэг. Таны карман руу хизээч мөнгө орж идэг учраас тэр үйл хөдлөх биш юм аа. За би ойлгож байна, мэдэж байна. Үйл хөдлөх хөрөнгийн үн нэмэгдэнэ гэж ярьдаг. За үн нэмэгдэнэ. Окей, нэмэгдэж байгаа. Гэхдээ үйл хөдлөх хөрөнгийн үн дараагийн 100 жилд нэмэгдэнэ гэсэн ямар ч тийм баталгаа байхгүй. Хизээ нэгэн цагт одоо тэр хөөсрөлтөнд хагараад ямар ч үнгүй болох тийм аюултай зах зээл байдаг учраас бас тэрэнд бас найдаад бүх хөрөнгөө одоо тэ байгаа бүх юма нэг одоо үйл хөдлөх хөрөнгө рүү ингээд оруулчаад нэг байр руу оруулчаад би одоо ингээд хөрөнгөтэй хүн ингээд бодох нь учир дутагдaltaй юм аа. За тэгээд Монголын одоо ер нь байрнуудын чанарыг яриач чирэггүй угаасаа айгүй өндөр үнэтэй байрыг ингээд худалдаж аваа. Тэгээд үнэхээр чанар нь яг тэр үнэндээ хүрсэн чанар байна уу байхгүй юу гэсэн тийм стандарт ямар ч тийм одоо ойлголт байхгүй. Тийм учраас хэлсэн үнээр нь авахаас өөр аргагүй. Тэгээд чанар нь бол тэгээд тэгсийгэл нэг болдог. Тэгээд миний бодлоор тийм. За тэгээд ер нь ингээд үйл хөдлөх хөрөнгө аваад ч юм эсвэл байр аваад тэгээд энэ тухай ярихад мэдээж алдагдсан боломж гэдэг одоо сэдв одоо ярих хэрэгтэй болдог. За тэгээд хэрэг та бүхэн хүсчээвэл одоо алдагдсан боломжийн тухай би бүлэгтэн контент хийгээд оруулъя гэж бодож байгаа. Хэрэг та бүхэн хүсчээвэл тэгээд та бүхэн бас комент хэсэгчээрээ алдагдсан боломжийг юу хэлдэг та тэрийг яаж тооцоолох хэрэгтэй гэдгийг маш нарийн тоо одоо судалгаан дээр одоо үндэслээд видео хийж болно шүү гэж хэлмээр. За тэгээд миний хэлэх гээд байгаа гол санаа нь юу гэхээр хамгийн гол нь гэр бүл болж байгаа залуучууд ер нь ингээд эд ажил хөдөлмөр эрхлээд явж байгаа залуучууд хандаж хэлэхэд байр авах муу, хүнсний байранд байх сайн, эсвэл эсэргээрээ хүнсний байр муу, одоо яаж игээд хувийн байртай болоо гэсэн тим юм ерөнхийд нь хэлэхэд бол мэдээж хэцүү. Тийм болохоор залуу улсууд нэг юмыг маш сайн бодох хэрэгтэй. За дараагийн 20-30 жилд өртөө амьдарч чадах уу? Миний ажлын байр дараагийн 20-30 жилдээ би байнгын орлоготой байж чадах уу? Зөвхөн ажил хийгээд. За тэрнээс гадна дараагийн 20-30 жил өрийн дарамтанд амьдарч чадах уу гэдгийг асуух хэрэгтэй хамгийн их.
Тэгээд мэдээж алдагдсан боломжоо мэдээж тооцоолно. Тэгж жагаад одоо амьдралдаа хийх хамгийн том шийдвэр, хамгийн том худалдаа авалтаа маш сайн тооцоолоорой гэж хүсмээр. Тэгэхгүй шууд нийгмийн шалгалтаар ч юм уу сэтгэлийн хөдөлгөөнөөр ингээд байр авчдаг, дараа нь гарч ирэх төлбөр тооцоогийн те одоо үрийн дарамтанд ордог, санхүүгийн маш хүнд байдалд ордог учраас зөвхөн байрны төлөө, зөвхөн байрны тэр хүүг, байрны зээлийг дарахын тулд амьдарч байгаа юм шиг тийм миний хувьд утгагүй амьдрал болчиход байгаа маа гэж залуучуудад альмаар байна. За тэгээд эцэст нь мэдээж хүн хүний амьдрал, хандлага, нөхцөл байдал, мөнгө төгрөг, те өссөн орчин бүх юм ондоо учраас байр авах нь зөвөө, байр авахгүй нь буруу гэсэн тийм одоо ерөнхий тийм ойлголтыг хэлэхэд хэцүү. Тийм учраас та бүхэн өөрөөсөө тохирсон тод судалгаатай тэгжээд худалдаа авалтаа хийгэрэй гэж хүсмээр байна. Тэгээд за тэгээд энэ хүртэл та бүхэндээ тисэж сонссонд баярлалаа. Энэ бол хэцүү сэдв мэдж гэн монголчуудын одоо сэтгэлийн эмоцтой тийм сэдв байдаг. Тийм учраас та бүхэнд тисэж сонссонд баярлалаа. Ингээд дараагийн дугаар хүртэл